Сайн байцгаана уу ТВС телевизийн энэ өдөр мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Одоо та бүхэндээ мэдээллийн хураангуй хүргэе. Хөгжлийн банкны хуульдаанд хинч хариуцлага хүлээхийг хүсэхгүй байна. Шүүх байгууллага эдийн засаг хямрсан нэрээр үнцэн үйл зөрчиж болохгүй. Автобус эцсийн зогсоол дээр 13 хүнийг дайрч 1 хүн амиа алдлаа. Ерөнхийлөгч хотын дарга хоёрын дунд зөрчил үүсч эхэлв үү? Асемийн уулзалтанд ирсэн зочин бүрт шижир алтан бүгж бидэглэн. Нэг сарын дараа иргэдийн хадгаламжийн үүгээс орлогын татвар авч эхэлнэ. Чингис Самурай бондын 2.1 тэрбум Америк долларыг бүтээн байгуулалт нэрээр улс төрчдийн компаниуд гарын салаагаараа урсгасан гэх шүүгээ нийгэмд тархсан. Гэтэл бондын мөнгөний зарцуулалтын дүгнэлтийг ардчилсан намынхан хүлээн зөвшөөрөхгүй байгаа бол Монгол Ардын намын гишүүдийн компани бондын мөнгнөөс зээл аваагүй гэж мэдээлэл хийлээ. Энэ мэдчилэн хөгжлийн банкар дамжсан хувилдаанд хинч хариуцлага хүлээхийг хүсэхгүй байна. Шинжлэх ухааны газрын үйд авсан Чингис Самурай бондын мөнгөний араас 11 сар явсан ажлын хэсэг өнгөрсөн 7 хоног дүгнэлтэд танилцуулж Хөгжлийн банк өнөө хүртэл санхүүжүүлэх төсөл хөтөлбөрөө улсын хурлаар батлуулаагүй бондын мөнгийг дурмэдэн хууль бусаар зарцуулж ирсэг тайлгансан. Товчхондоо бол Чингис бондын 1.5 тэрбум Америк доллароос 5.4 сая Америк доллар сохтуутсан. Харин Самурай бондын 19.2% нь болох 55.7 сая Америк доллар сургагүй алга болсон буюу Хөгжлийн банк ок тендер зарлалгүй шууд гэрээ байгуулж бондын мөнгийг зарцуулж ирснийг тайлгансан. Харин ардсан намынхын энэ дүгнэлтийг хүлээн зөвшөөрөхгүй гэлээ. Учир нь Монгол Ардын намынхан хий хоосон улс төржиж худал мэдээлэл тараасан гэж үзэж байна. Дээр нь Чингис бондын мөнгнөөс дутсан 5.4 сая Америк долларыг үйл ажиллагааны зардал гэж тайлбар хийлээ. Өнгөрсөн 7 хоногт Монгол Ардын намаас хийсэн хэвлийн баг хурал дээр хийсэн мэдээллүүд бол өнөөдөр л албан ёсоор баталгаажаагүй худлаа мэдээлэл байна гэдгийг одоо арчилсан намын бүлэг бол одоо энийг бол ингэж үнэлж байгаа. За гэтэл ажлын хэсгийн санал дүгнэлт эцэслэж гараагүй ажлын хэсгийн гишүүд одоо энэ бүх зүйлтэй одоо санал нэгдээгүй гарын үсэг зураагүй баталгаажаагүй байгаа үед бол зарим одоо ажлын хэсгийн гишүүд бол хоосон одоо улс төржүүлж одоо ямар нэгэн үндэслэлгүй мэдээгүй бол олон нийтэд бол гаргасан байгаа. Энэ дээр бол арчилсан намын бүлгийн гишүүд бол нэлээд дургуцлаа илэрхийлсэн. Чингис бондын мөнгийг зөвхөн эрх баригч арчилсан намын улс төрчд хууль бусаар зарцуулаагүй. Тодорхойлбол Монгол Ардын намын гишүүдийн компаниуд их хэмжээний зээл авсан. Үүнд тус намын бүлгийн дарга Бямбзогтын New Progress Group улсын хурлын гишүүн Номтойрын компанич бондын мөнгнөөс зээл авсан гэх мэдээлэл гарсан. Тэгвэл Монгол Ардын намын нэгч гишүүн бондын мөнгнөөс зээл аваагүй энэ бол арчсан намынхны захиалгатай тараасан мэдээлэл гэж Монгол Ардын намын бүлгээс мэдээлэл хийлээ. Өнөөдөр улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн улсын хурлын гишүүд нэгч төгрөг аваагүй хөгжлийн банкнаас. Тэр тусдаа хуулийн дагуу үйл ажиллагаа явуулдаг компаниуд төрд хийсэн ажлынхаа төгөө хууль зөрчихгүйгээр санхүүжилтэд авсан асуудал ярьж байна. Өнөөдөр юу гэдгийг Чингис бонд буцаага бид нэр төлнө. Тэр самуураа буцаага бид Монголын ард түмэнд төлнө. Татвар төлж төлнө. Ардын намынхан аваад ингээд идээд дуугаад дууссан. Одоо бид нар ингээд энэ усан дотор чинь одоо мөнгө байхгүй юм дотор шавар дотор сэл сэлж гад балах шахлаа гэж одоо хэлэх юм руу орох гэж байна. Тийм учраас бол юм ил тод бай гэвэл ардсан намынханд энэ үнийг бид нар шударгаар одоо өнөөдөр ураа хэлж байна. Ардсан намын нэр усан холбогдоод байгаа гүшүүд айж имээгээд сонин хөвлөөр илдэд долоо юмар дайраад давшлаад байх шаардлага байхгүй. Ил тод гаргаад манай компани миний оролцоотой компани манай эхнэрийн компани гэдэг юм уу ийм зээлийг авсан, ийм шалгуурыг хангасан, ийм зээлүүдийг авсан, төслийн үр ашиг нь өнөөдөр ийм байна гэд олон түмэнд тайлгынч хэрэгтэй. Чингис Самурай бондын мөнгийг улс төрчд хэрхэн зарцуулсан бэ? Анх зээл авахтаа амлаж байснаара бондын мөнгө 1 долларыг 2 доллар болгож суг өсгөх эргэн төлөгдөх бизнес зарцуулагдсан гэдэг үнэн бодит мэдээлэл ард түмэнд хэрэгтэй байна. Гэтэл ам нэвэл хэрүүл хийж тэмцэлдэх Монгол Ардын нам арчсан намынхнаас бодит мэдээлэл хүлээгээд нэмэр алгаа. Угтаа бол Монгол улсын өрийн дарамтыг нэмсэн гэх бондын мөнгний зарцуулалтыг эрүүлэр шалгаж эргээд хэргийн эзэдэд хариуцлага тооцлог тогтолцоо чухал байна. Монгол улс шүүх байгуулах тухай хуулийг батлаад удаагүй байж дахин нэмэлт өөрчлөлт оруулж шүүх байгууллагын тогтолцоог үндсээр нь 2 удаа өөрчлөлт байгаа. Тэгвэл энэ удаад эдийн засаг хямрсан гэдэг нэрээр үндсэн хууль зөрчихвэй гэсэн хардлагыг олон хүн тээж байна.
Монгол улс шүүх байгуулах тухай хуулийн дагуу шүүхчийн сонгон шалгуулалтыг өнгөрсөн 7-р сараас эхлэн зохион байгуулжээ. Ингээд 129 шин шүүхчээр шүүх байгуулах цус хэлбэд байгаа юм. Шинээр томилогдсон шүүхчийн 52.3% нь шүүхийн гаднаас буюу өмгөөлөгч прокурор, хуулийн зөвлөх зэрэг мэрэгчлэр ажиллаж байсан бол 39.7% нь магистр зэрэгтэй шүүхчдийг томилжээ. Гэхдээ томилгоогоо хүлээж байгаа 13 шүүхч байгаа юм. Эдгээр шүүхчдийг ямар шалтгаанаар томилохгүй байгаа нь ерөнхийлөгчийн мэдлийн асуудал болоод байгаа юм. За ер нь бол шүүх хэрэг зөвлөс тэр шүүгчтэй асуудлыг бол шүүгчээр томлуулахар Монгол Улсын ерөнхийлөгчд өргөн мэдүүлсэн байдаг. А яг ерөнхийлөгч бол өөрийнхөө хуулиар олгосон эрх хэмжээнийхээ хүрээнд тухайн асуудлыг бол шийдэх ёстой байгаа. Тэгэхээр бид нар ерөнхийлөгч эрх мэдэл халдаж энэ талаар тайлбар өгөх ямар ч болцоо байхгүй шүү дээ. Ерөнхий зөвлөлийн зүгээс бол шийдвэр бол гаргаад өгсөн. А ерөнхийлөгч эрх хэмжээнийхээ хүрээнд яаж шийдэх вэ? Тэр хүний л эрх хэмжээний асуудал. Бид бол тэнд оролцож болохгүй шүү дээ. Энэ мэт шүүх байгууллага асуудлаа зөвцөлж амжаагүй байхад давзаалдах шатны шүүхийг аймаг бүрт байгуулах ёстой гэсэн үндсэн хуулийн дүгнэлт гараад байгаа юм. Өөрөөр хэлбэл өнгөрсөн 1 жилийн хугацаанд 2 жуда буураа сэлгэж хэдэн 10 сая төгрөг зарцуулаад байгаа шүүх байгууллагыг үндсэнд нь буцааж төрхөмд нь оруулах ёстой гэсэн үндсэн хуулийн цэцэн шийдвэр гараад байгаа юм. Үүнд шүүх эрхийн зөвлөл дараах тайлбарыг хэлж байна. Тэгээ энэ 2 туудага яригдчихээн тий. А гэхдээ бол ангшидны шүүхийн хувьд бол ямар нэг асуудал яригдахгүй байгаа шүү дээ. Зөвхөн дүүргийн шүүх төр дээр нь давзаалагчдын шүүх төрний асуудал яригдчихэж байгаа. А гэхдээ бидний бодлоор бол 4 сарын 1-нд биш 7 сарын 1-нд их хурлаас бас 7 сарын 1-ээс эхлэн шинэ зохион байгуулалтанд ороод бид ямарсан аймгийн давзаалагчдын шүүхэд бол иргэдэд ойртсон. Одоо аймаг болон дээр маш хурлаа хийдэг. Иргэдийн зүгээс ямар нэг хөндлөл байхгүй шаарж байгаа. Гэхдээ хамгийн гол нь зөв иргэдэд бол ингээд шүүх олон дахин өөрлөгдөх нь бас нэг тойрох бүдлэх тиймэрхүүл асуудал яригдана. А нөгөө талаас нь бас эдийн засгийн одоо хөндлөлүүд гарна гэсэн үг л дээ. Нэг хүрээнд шүүх байгууллагын шинчиллийн хүрээнд хийсэн ажил шүүх байгууллагыг зарим талаасаа иргэдээсээ холдлоо гэсэн шүүмжлэгийг дагуулсан юм. Чингэлтэй дүүргийн иргэн маргаан шийдвүүлэхийн тулд Баянзүрх дүүрэгт очино гэд төөрч бодсон олон асуудал чигдрээгүй байсан юм а. Монгол Улсын хэмжээнд ирүү иргэн цахиргааны иргэний төрлөөр дагнан байгуулсан анхан болон давцаалтах шатны 99 шүүхэд 495 шүүгч ажиллаж байна. Дахин давцаалтах шатны шүүх байгуулал шүүгчдийн дахин сонгон шалруулалтанд оруулна. Дээр нь шүүхийн байруудыг буцааж нүүлгэнэ гэд бүх ажил хэн эхлэх юм а. ТВС мэдээ Арын Туя мөнхөд мэдээллээ. Аймаг бүрт давж заалдах шатны шүүх, дүүрэг бүрт анхан шатны шүүх байгуулах эдийн засгийн боломж Монгол Улсад байхгүй гэж ерөнхийлөгч Элбэг Дорж үзэж Улсын хурлын 2015 оны 94-р тогтоолд хориг тавьсан. Тэгвэл ерөнхийлөгчийн хууль зөрчсөн хоригийг Монгол Ардын намын бүлэг хүлээж авахгүй гэж мэдгдлээ. 2011 онд хуучнаар аймаг бүрт байсан давзаалдах шатны шүүхийг нэгтгэж 2-оос 3 аймгийн дунд, харин дүүрэг дус бүрт байсан анхан шатны шүүхийг нэгтгэж эрүүгийн иргэнийг салгасан байдаг. Энэ нь Монгол Улсын шүүхэд хийж байгаа том шинжилэл гэж үзсэн ч бодит байдал дээр ар түмэн чирэгдэж гомдлоо хэглэж эхэлсэн. Харин иргэдийн энэ гомдлыг үндсэн хуулийн цэцгэлэлцэж дээрх шийдвэрийг үндсэн хууль зөрчсөн гэж цэцтгүүлдэ гаргасан. Энэ дагуу Улсын хурал 2015 онд 94-р тогтоолоо гаргаж аймаг бүрт давзаалдах шатны шүүх, дүүрэг бүрт анхан шатны шүүхийг 2016 оны 4-р сарын 1-ний өдрийн дотор байгуулах шийдвэр гаргасан. Харин Улсын хурлын 94-р тогтоолд Монгол Улсын ерөнхийлөгч Элбэг Дорж өнгөрсөн 7 өнөгт хориг тавьсан. Шалтгаан нь эдийн засаг хүндүүд аймаг бүрт шүүх байгуулах төсөв байхгүй гэж үтсэн. Тэгвэл Монгол Ардын намын бүлэг ерөнхийлөгч Элбэг Дорджийн үндсэн хууль зөрчсөн хоригийг дэмжихгүй гэж мэдгдлээ. Хэлбэр талаас харах юм бол Улсын хурлын одоо тогтоолд хориг тавьж байгаа юм шиг агуулга талаасаа Монгол Улсын одоо үндсэн хуулийн цэцгийн одоо шийдвэрт буюу үндсэн хуулийн шүүхийн шийдвэрт одоо хориг тавьсан асуудал бол буруу гэж одоо Монгол Ардын намын бүлгийн гишүүд үзэж байгаа. Ийм учраас Монгол Ардын намын бүлэг энэ одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн тавьсан хоригийг хүлээж авах боломжгүй гэж үзсэн байгаа. Үндсэн хуулийн цэцгийн одоо шийдвэрийг хүлээж авсан асуудалд хориг тавьсан нь 23 жил анхудаа болж байгаа тохиолдол. Урд нь одоо үндсэн хуулийн цэцгийн шийдвэртэй холбогдуулж Монгол Улсын ерөнхийлөгч хориг тавьж байсан тохиолдол байхгүй байгаа. Төсөв мөнгөний бид нар батлаад зохион байгуулалт бүгдийг хийгээд дууссаны дараа энэ асуудал үүссэн. Одоо эргүүлээд энэ бүх юмыг задлах тийм хөрөнгө төсөв мөсөд ер нь бүгд сууж өгөөгүй энэ жил. Тэгэхээр амьдрал дээр хүндрэл гарч байгаа учраас нэг талаас нөгөө талаас бидний одоо цаашдаа шүүхэн байгууллагын өөрчлөлт дээр маш чухал одоо алхам хийгдсэн. Алхамаас ухрах контууд бол өөрөө чи асуултанд бол яг үнэхээр шүүхийн талаар үндсэн хуулинд өөрчлөлт хийх шаардлага байгаа гэдэг дээр бол санал нийлж байна. Шүүхийн шинжилгээ шүүхийг баахан бүжигнүүлж иргэдэд өнгөрсөн хугацаанд хангалттай чирэгдүүлсний том жишээ бол энэ. Наад зах нь Увсай аймагт хэрэг хийсэн хүн давзаалтхын тулд ховдод очиж шүүх хуралд оролцож зардал мөнгө иргэдийн цаг зав хэрэг шийдэгдэх процессд хүртэл нөлөөсөн гомдол их бий.
одоо шүүгчд газар дээр нь очиж хэрэг шийднэ гэж улсын төсөв зарлагдах шаардлагагүй шинчлэл нэртэй алдаагаа засах цаг нь уусан. Гэтэл ерөнхийлөгч эдийн засгийн хэмнэлт нэрээр үндсэн үйл зөрчиж хориг тавих нь зохимжгүй. Бодит байдал дээр аймаг бүр давзаалдах шатны шүүх, дүүрэг бүр анхан шатны шүүхийг эргүүлэн байгуулахад санхүүжил шаардлагатахгүй. Энэ бол жижигхэн зохион байгуулалтын ажил гэж хуульч гүшүүд мэдээсэн. Гагцгүй шинжил гэж улаар нь тэмцэж иргэдийн эрхийг зөрчсөн хуулийг хүчээр хэрэгжүүлэх шаардлага эрх баригчдад байхгүй гэдгийг сануулх хүмүүс байна. Эрүүл мэндийн салбар эзэнгүүрч сайдгүй 20 гаруй хоног байна. Тэгвэл эрүүл мэнд спортын сайдад шудраг ёсвслийн бүлгээс жамбал жавыг нэр дэвшүүлэн гэх мэдээлэл байна. Өчигдөр орой хуралцсан Монгол Ардын Усгалт намын гүйцэтгэгч овчооны хурлаар эрүүл мэнд спортын сайд асан шийдэг дамбын оронд хэнийг томилох вэ гэсэн асуудлыг авч хэлэлцснээр Монгол улсын хүний гавьд эмч Жамбал Жавыг эрүүл мэнд спортын сайдад нэрийг нь дэвшүүлэх нь зүйтэй гэсэн шийдэл тус намын гүйцэтгэгч овчоо хүрсэн байна. Жамбал Жавын тухайд эрүүл мэндийн сайд удвуулын зөвлөх мөн 2013 оноос гэмтэл согц судлын үндэсний төвийн дараагаар томилогдсон ажиллаж байсан туршлагатай нэгэн. Хамгийн гол нь эрүүл мэнд спортын сайдад мэрэгчлийн үн томилогдох болсон сайн хэрэг гэж үзэх хүмүүс бий. Иймээс шудраг сэвслийн бүлэг шин сайдад Жамбал Жав эмчийн нэрийг дэвшүүллээ. Харин Арчсан намын зарим гишүүд эрүүл мэнд спортын сайдад өөрийн хүнээ томилно гэж асуудлыг гацааж яваа гэх мэдээлэл бий. Тэгвэл өнөөдөр бүлгийн урал дээр энэ асуудал хөндөгдөжээ. Өнөөдөр бол ерөнхий сайд мэдээлдэв эрүүл мэндийн сайдад Монгол Ардын Усгалт нам Монголын үндэсний арчс намын бүлгээс хүний нэр дэвшүүлж байгаагаа аль хэвээр засгийн газарт өргөн барьсан байх. Засгийн газар өнөөдрийнхөө уралдаанаар энэ асуудлыг хэлцэх юм байна. Энэс өөр мэдээлэл бидэнд байхгүй. Ер нь арчлсан нам бол өөрөө одоо гол эрх барьж байгаа нам. Бид нар маш олон одоо эрүүл мэндийн зүйлүүдээр амлалт өгж гарч ирсэн. Эцсийн хариуцлагыг бол арчлсан нам хүлээнэ. Тийм учраас ер нь энэ салбарч арчлсан намдаа байх хэрэгтэй гэдэг би сонгуулийн дараанаас хэлсэн өнөөдөр ч гэсэн хэлж байгаа. Дүн өвлийн хүүдэн хаянд ирж ачаалал нэмэгдэж байгаа одоогийн нөхцөлд эрүүл мэндийн салбар эзэнгүү байж болохгүй. Энэ чухалаараа яаралтай шин сайдтай болох нь чухал. Шудраг сэвслийн бүлэгч сайдынхаа нэрийг дэвшүүлж эхлэв. Одоо засгийн газар харин яаралтай томилгоогоо ихэн чухал болоод байна. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Мэдээллийн хөтөлбөр энэ өдрийн ноотой ноцтой мэдээгээр үргэлжилж байна. За сүүлийн үед энэ тоогаалтад байгаа эмийн сангуудыг цэгцлэж цөөлөх тухай асуудал хүчтэй яригдах боллоо. Эмийн хууль бус худалдааг цэгцэлж чадахгүй хэрнээ хуулийн хүрээнд ажиллаж байгаа эмийн сангуудыг ад шоу үзтгэн ямар учиртай юм бэ гэдэг асуудал энэ төрлийн бизнес эрхлэгчдийн зүгээс гарчж байсан одоо ч яригдчих ил байна. Үнэхээр эмнэлгийн байгууллагын хүнд суртал хэл гахуулт дийлдэгэ байсан энэ үед иргэд эмийн санг төгшгөлэн өрхбөр гэрийн эмчтэй эм шиг амьдрдаг болсныг хинэмж хэлчих бах. Гэхдээ жоргүй юм хор болдог гэдэг харин эмийг өөртөө таруулж амтгийг бодиулах гэсэн бодлогын асуудлыг яриаггүй ярьсан ч хэрэгжилтэнд даач хангалттай байж чадахгүй байна. Тиймээс ч иргэд имлэгээр биш гэрээр эдгэрдэг гэдэг яриаг үнэн мэтээр итгэж хэрэгжүүлээд явсаар үүдийг хүчгсэн. Энэ талаас нь харахад эмийн сангуудыг цэгцлэн дүүрэг бүр тодорхой тоотой өндөр шаардлага хангасан байгууллагыг ажилуулна гэдэг асуудлыг ярьж байгаа нь буруу гэж хэлэгдэх аргагүй. Хамгийн гол нь эмийн бизнесийг хятадууд удирдах хийгээд байна. Өлсөхтөө өөрсдөөсөө талахны мөнгөийг харамж чаддаг хэрнээ өвдөхтөө эмний мөнгөнд тэсгэлгүй төрөвч онголдог зангаар мөнгө угаагаад байна гэдэг асуудлыг засах хэрэгтэй гэдэг иргэдийн хүсэлтийг л хүлээж авахгүй ямар. Хамгийн гол нь тэд эмээр дамжуулан Монголын ард түмний ирээдүйтэй дайтаж ихэнхдээ охид эмэгтэйчүүд рүү чиглэсэн бүтээгдэхүүнээр бөмбөгдөх болсон тул асуудлын гол байна. Жирэмснээс хамгаалах үр зул болох гэсэн хоёр хон ангиллаар орж ирдэг хятад эмүүд Монголын үр өвдмийг үндсээр нь тасалж байгаа. Харин тэднийг нь түгэн борлуулдаг сүлжээ нь энэ олон хяналтгүй эмийн сангууд болчоод байна гэдэгт л гол асуудал яваад багш байна. Сүүлийн үед бидний ирээдүйд болсон залуус хар тамхи мансуурах төрлийн бодис донтох байдал хавтгаарч байна. Өсвөр үеийн хүүхэд залуус Монголын ирээдүйг бүтээх оюунлаг хөвгүүд маань хар тамхины хэрэг нэр холбогдсон хизүүн нэртийн хаатыг татаж байгаа тохиолдол хүртэл олж широод эхэлж байна. Харин хар тамхи хэрэгдэж мансуурсан үедээ цагдаа нарт баримтлагдаж ялж шийдгэл авч байгаа нь их болохоос биш. Хар тамхийг зөөвөрлөдөг хилгайлаар оруулж ирж залуучуудын хуулиас гадуурх тэр хэрэгцээг нь хангаж мөнгө угаагаад байгаа гадны дотны нөхдүүдэд тооцох хариуцлага ямар байна вэ гэдэг асуулт хариултгүй яваад л үдийг хүрлээ.
Үнэндээ Монгол Улсад элдв төрлийн ажиллагаа тэр дундаа барьдаг уулуурхай салбарт хөрөнгө оруулж байгаа нэрцүүлсэн гадныхан хар танхийг хүссэн хэмжээгээр оруулж ирж байж болох талтай олон жишээ баримтууд олон удаагийн үйлдэлээр тод харуулж байна. Өнгөрсөн оны байдлаар хар танхийн хэрэгт холбогдсон залуучдын тоо Азийн 20 сая хүн амтай улс орны дундчаас 5 дахин нэмэгдсэн статистик мэдээлэл гарлаа. Өөрөөр хэлбэл Монголд залуус хар танхийн донд хандлагаараа хэрэглэгч орны статустаа болж ирэл гэсэн үг. Харин манай хуулийн үйлдэл байгууллага мансуурсан залуустай тэмцэх тэмцэл сайн байгааг үндэж болохч тэднийг хангаж байгаа их үүсвэртэн хүчтэй цэмж чадахгүй яваад байгаа асуудал нь бас саархан байна. Ийм байдлаар хэрэглээд ийн хідэх хатуу тэмцээдэж нийлүүлэлт нь зогсоог нөхцөл байдал бодит үр дүн гарна гэдэг эргэлзээтэй юм шиг санагдаад байгаа юм. Заодаматроттын нийтийн тэмцээний сүлжээ бүтц зохион байгуулалтын тодорхой шинжилгээ хийхгүй бол ийм байдлаар удаа явахгүй гэдэг нь тодорхой боллоо. Нийгмийн захиалгад үйлчлэх гэсэн нэрийн дор хүн ихтэй гол сугмуудаа булаацалтгаас эхлээд энэ салбар ердөө бизнесийн чин чанартай ямар нэгэн хяналтгүй байгуулалт боллоо. Жил болгоны парк шинжилэл урсгал засвар нөхөн олгуур шатны хөнгөлгөөд автобус компаниудад төрөөс өгч байгаа мөнгө бол багтахгүй. Авахынхаа хэрэгээр цааш зүтгэд сар болгон үнэ нэмэн хэмээн шантаазалдаг нийтийн тэмцээний салбар орлогын араас хөөцөлддөг хിവэрэ байвал юу ч өөрчлөгдөхгүй гэдэг нь үнэн. Тиймдээ ч өнөөхөр нь автобуснаас дүүжлэгддэг дүр зураг хിവэрэ. Автобуснд багтаагүй үлдснийг нь такси микроныхон зөөдгөн ч хിവэрэ. Гэтэл манай засгийн газар автобусны хөдөлгөөг сайжруулахын тулд их багтаамжийн буюу нөгөө ухсраа автобусыг оруулж ирээд шугамд явуулаад эхэлдэг. Ингээд жил татваргүй орж ирж байгаа автобусны тоон нэмэгдээд багтал шугамд гарч байгаа автобусны тоо өсөхгүй хөрлцөхгүй хിവэрэ байх юм. Өдөр тутам 900 хүрэхгүй шахам томоогийн автобус иргэдэд үйлчлэж цаана нь 5000 гаруй автобус зүгээр сул зогсдог. Тэгэхээр тоог нь олшруулад асуудал шийдэгдэхгүй харин бодлогыг нь өөрчлөж боловсон байдлыг нь сайжруулж мөнгөний төлөөх уралдааныг нь багсгаж байж илүү үр дүн илүү хүртээмжийн тухай ярина үхэс өөр аргалах.